За үзэгч та бүхний амгалан Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тойм тайлбар хөтөлбөр эхэлж байна. За энэ удаагийн хөтөлбөрөөр парламентын төлөвшил за бэрхшээл сорилт цаашид эрх зүйн зохицуулалт бодлогын хүрээнд ямар өөрчлөлт гарах шаардлагатай эсэх талаар хөндөх болно. За хөтөлбөрийн эхэнд зарим холбогдох тайлбаруудыг хүргэе. За парламентын төвшөнд холбогдох ажлын хэсгүүд байгуулагдсан. Ер нь цаашдаа парламентын засаглалыг аль болох бэхжүүлэхэд чиглэсэн хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх, хууль эрх зүйн өнөөгийн нөхцөл байдлаа эргэж харж боловсронгуй болгохтой холбоотой асуудлууд яригдж байгаа. Улсын хурал холбогдох ажлын хэсгүүдийг байгуулж үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, за улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотой асуудлуудыг хөндөж байна. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг боловсруулах улсын хурлын ажлын хэсэг байгуулагдаад бас цаг хугацааны хувьд удаж байгаа. Төслийн урьдчилсан хувилбарыг гаргасан. За олон нийтэд хэвлэл мэдээллээр дамжуулан удаа дараа танилцуулж байсан. За төслийн эцсийн хувилбараас авч үзвэл хэд хэдэн чиглэлд парламентыг аль болох төлөвшүүлэхэд чиглэсэн зохицуулалтуудыг хийж болох юм а гэдэг үүднээс улсын хурлын ажлын хэсэг хандж байгаа. За тухайлбал улсын хурлын гишүүдийн аль болох хариуцлагыг дээшлүүлэхэд чиглэсэн бодлогын зохицуулалтыг үндсэн хуулийн хүрээнд хийх шаардлагатай байна гэдэг үүднээс улсын хурлын ажлын хэсэг хандж байна. За хууль тогтоох ажлын чанарыг сайжруулахтай холбоотой зарим талын өөрчлөлтийг үндсэн хуульд оруулах боломжтой гэж улсын хурлын ажлын хэсэг үзэж байгаа. За мөн улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсран гүйцэтгэж болдог одоогийн зарчмыг эргэж авч үзэх тодорхой хязгаарлалт хийх шаардлагатай гэдэг үүднээс ажлын хэсгийн хандж байгаа. За тухайлбал ерөнхий сайд болон засгийн газрын дөрвөөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүн байж болох юм а гэдэг үүднээс улсын хурлын холбогдох ажлын хэсэг хандаж за тодорхой заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаад байна. За мөн засгийн газрын танхимын гишүүдийг ерөнхий сайд өөрөө мэдж томилдог, чөлөөлдөг байх шинэ зохицуултыг хийе гэдэг үүднээс улсын хурлын ажлын хэсэг хандж байгаа. За одоогийн үндсэн хуулиар бол улсын хурал засгийн газрын танхимын гишүүдийг томилох, чөлөөлөх эрхийг эдэлж байгаа. За энэ зохицуултыг цаашид эргэж авч үзэж өөрчлөлт хийх нь зөв юм а гэж улсын хурлын холбогдох ажлын хэсэг үзэж байна. За төслийн анхны урьдчилсан хувилбарыг гаргасан. За мөн төсвийн талаарх улсын хурлын эрхийг хязгаарлахтай холбоотой тодорхой заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгахаар яригдж байна. За улсын хурлын холбогдох ажлын хэсэг холбогдох заалтыг үндсэн хуулийн төсөлд тусгаад байна. За мөн улсын хурлын бүрэн эрх хугацаанаас өмнө дуусгаруулах, нөхцөлийг тодруулах, за ерөнхий сайдыг огцруулах, томилохтой холбоотой одоогийн зохицуултыг боловсронгуй болгох чиглэлд бас тодорхой заалтыг үндсэн хуульд тусгая гэсэн байр сууриас улсын хурлын ажлын хэсэг хандж байна. За тухайлбал ерөнхий сайдыг огцруулах болон за томилох асуудлыг хамтд нь шийдвэрлэдэг болёо гэдэг үүднээс улсын хурлын ажлын хэсэг хандж байна. За холбогдох заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаад байна. За мөн улсын хурлын сонгуулийн тогтолцоо болон журмыг хуулиар тогтоодог байхтай холбоотой тодорхой заалтыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаад байна. За мөн улсын хурлын хяналтын чиг үүргийг боловсронгуй болгохтой холбоотой бас холбогдох заалтыг төсөлд тусгасан. За цаашид тодорхой асуудлаар улсын хурал хянан шалгах төр хороо байгуулж болох эрх зүйн орчныг бүрдүүлэхтэй холбоотой асуудал үндсэн хуулийн хүрээнд бас яригдах, за өөрчлөлт хийх боломжтой гэж улсын хурлын холбогдох ажлын хэсэг үзэж байгаа юм а. За мөн улсын хурлын зарим гишүүд санаачилж улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн хуульд зарим талын өөрчлөлтийг оруулъя, эрх зүйн орчноо боловсронгуй болгоё гэсэн саналыг гаргаад байгаа. За улсын хурал холбогдох хуулийн төслийг хэлэлцгээр болсон цаашид хэлэлцүүлгийг үргэлжлүүлнэ гэсэн чиглэлтэй байгаа. За тухайн гишүүдийн санаачлан боловсруулсан хуулийн төслөөс үзвэл ер нь улсын хурлаас хууль тогтоомжийн төслийг хэлэлцэх зохицуултуудыг илүү тодорхой болгох, за хуралдааны дэгд нэмэлт өөрчлөлт оруулах төслийг бол зөвхөн улсын хурлын гишүүд санаачлах эрхтэй байхаар холбогдох зохицуултыг хий гэсэн байр сууриас тухайн гишүүд хандж байна. За ер нь бол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг улсын хурлын гишүүдээс гадна ерөнхийлөгч засгийн газар санаачилж хуулийн төсөл өргөн мэдүүлдэг, хэлэлцүүлдэг, батлуулдаг байж болохгүй юм а. За өнгөрсөн 20 гаруй жилийн хугацааны нөхцөл байдлаас авч үзвэл ерөнхийлөгч улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн хуульд өөрчлөлт оруулах асуудлыг 5 удаа, засгийн газар 7 удаа санаачилж
улсын их хурлд одоо өргөн мэдүүлж холбогдох төслийг одоо хэлэлцүүлж байсан. За улсын их хурл одоо тухайн төслүүдийг баталж одоо улсын их хурл мөрдөж байсан тохиолдлууд байгаа. Энэ бол одоо эцэстээ улсын их хурл одоо өөрийнхөө дархлааг сулруулж байгаа одоо зохицуулт болж хувираад байна. Тийм учраас цаашид зөвхөн одоо улсын их хурлын гишүүд л одоо чуулганы хуралдааны дэгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах одоо төслийг санаачилдаг бай гэдэг үүднээс тухайн одоо ажлын хэсгийн гишүүд хандаж одоо саналаа улсын их хуралд гаргаад байгаа юм аа. За мөн одоо улсын их хурл ангатдугаар чуулганы хуралдаанаа өөрөө зохион байгуулах. За мөн шинээр сонгогдсон улсын их хурлын гишүүн тангараг өргөөгүй тохиолдолд одоо түүнийг улсын их хурлын одоо гишүүний бүрийн эрхээсээ татгалцсан тооцдог байх хууль эрх зүйн орчныг бүрдүүлье гэдэг үүднээс одоо тухайн гишүүд хандаж хуулийн төслийг одоо боловсруулсан саналаа улсын их хурлд гаргаад байгаа. За мөн улсын их хурлын гишүүн одоо нэгдсэн хуралдаан дээр асуулт асууж одоо үг хэлэхдээ урьдчилан одоо мэдэгддэг байх, дараалал ордог байх. За мөн одоо тусгаалсан эндрээс одоо үгээ хэлдэг, саналаа илэрхийлдэг байх одоо зохицуултыг хийе гэж улсын их хурлын одоо чуулганы хуралдааны дэгийн хуулийн төслийг боловсруул санаачилсан одоо гишүүд одоо санал болгоод байгаа. За энэ асуудал мөн одоо хэлэлцүүлгээ явцад бас яригдж одоо шийдвэр гарна гэсэн үг юм. За мөн тухайн одоо хуулийн төслийг санаачилсан гишүүд одоо улсын их хурлын бүтцтэй холбоотой бас зарим талын өөрчлөлт оруулахаар саналаа гаргасан. Өөрөөр хэлбэл одоо шинээр зарим байнгын хороог одоо нэмж байгуулахтай холбоотой асуудлыг хөндөж байгаа. За тухайлбал улсын их хурлын дотоод асуудлын байнгын хороотой болох саналыг гаргасан. За тухайн байнгын хорооны хувьд бол одоо хуралдааны дэгд одоо нэмэлт өөрчлөлт оруулах талаар дүгнэлтээ гаргадаг байх. За дэгийн одоо заалтаар тайлбар хийх. За ер нь бол одоо дэг зөрчигдсөн асуудлаар одоо хуралдаан даргалагч буюу улсын их хурлын даргад бас зөвлөдөг байх. За тухайн асуудлыг одоо хэлэлцэх дэгийг хуулиар зохицуулаагүй нөхцөлд одоо тухайн асуудлыг одоо хэлэлцэх дэгийг тогтоох санал дүгнэлт гаргах чиг үүрэгтэй байх. Ийм байнгын хороо байх ёстой юм аа гэдэг үүднээс одоо улсын их хурлын одоо ажлын хэсгийн гишүүд хандж байгаа. За тухайн саналаа улсын их хурлд гаргасан. За мөн хүний эрх иргэний боловсролын байнгын хороотой байх тухайн асуудлыг хөндөж байгаа. За тухайн байнгын хорооны бүрэлдэхүүн одоо түүний эрхлэх асуудлын хүрээний одоо зарим асуудлуудыг санал болгож байгаа. Төсөл тусгасан. Өөрөөр хэлбэл одоо хүний эрх иргэний боловсролын байнгын хороотой болсон нөхцөлд бол хүний эрх чөлөөний баталгаа, за хүний одоо иргэний одоо эрх зүйн боловсрол, улс төр нийгэм эдийн засаг, соёл, за мөн сонгогчдын боловсролтой холбогдох тодорхой зохицуултуудыг бас хангахад бол тухайн байнгын хороо тодорхой чиг үүрэгтэй байх юм аа гэж үзэж холбогдох заалтыг одоо хуулийн төсөлд тусгаад байгаа юм. За тухайн хуулийн төслийг одоо улсын их хурл цаашид одоо үргэлжлүүлэн хэлэлцэн холбогдох байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаараа одоо хэлэлцэж байж эцсийн шийдвэрээ гаргана одоо батлна гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За улсын их хурлын одоо төлөвшил, хууль эрх зүйн орчныг боловсронгуй болгохтой холбоотой асуудлаар одоо зочны ярилцлага үргэлжлүүлье. За энэ удаагийн ярилцлагад за хууль зүйн ухааны доктор Амар Жаргал оролцож байна. За тэгэхээр манай улсад ер нь одоо парламентын төлөвшлийн явц байдал одоо ямар байна гэж хуульчид, судлаачид дүгнж байна. Ерөнхийдөө одоо өнгөрсөн хугацаанд одоо парламентын төлөвшлийн явцад алдаа онооны аль нь байв уу? Цаашдаа зайлшгүй одоо эргэж авч үзэх эрх зүйн хувьд, бодлогын хувьд зайлшгүй одоо боловсронгуй болох хөндөх ёстой асуудлууд гарч байна уу? За үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За Монгол улс бол яг байнгын ажиллагаатай парламент хөл үндсэндээ 27 жилийн түүхтэй. За дэлхийн нийтэд бол одоо ийм байнгын ажиллагаатай парламент бол 800 гаруй жилийн түүхтэй. За энэ хоёрын хооронд бол мэдээж за ажилласан жилийн хугацааны ч гэсэн туршлагач гэсэн онлын хувьд бол мэдээж ялгаатай. Энийг бол мэдээж шууд Европын улстай ч гэдэм шууд харьцуулах нь бол бас учир дутагдaltaй баг. За Монгол улсын хувьд бол мэдээж алдаа оноо бол ихтэй. Бид бол одоо тэр туулах замуудыг бол туулаад явж байгаа. За энийг бол яг зүгээр энэ алдаануудыг дахиж одоо туулахгүй ч гэдэг юм уу давтан гарах үүднээс бол одоо юу гэдэг судалгаа шинжилгээг бол нэлээд бас тийм өргөн ашиглах хэрэгтэй. Гадны орныхын юун дээр алдаж байна, юун дээр одоо алдахгүй байна ч гэдэг юм одоо гэх мэт зөндөө асуудлууд бол зөндөө бас байх. Ер нь одоо манай улсын парламентын хувьд төлөвшлийн талаас нь авч үзвэл зөв чиг хандлага нааштай эерэг үзүүлэлтүүд бол байна уу? Яг нь эерэг үзүүлэлтүүд бол одоо л гарч ил байна. Ерөнхийдөө бол одоо за эерэг талаас нь ингээд даваад үзвэл ерөнхийдөө хүмүүс бол энэ хурлын гишүүд бол зүгээр биднээсийг
төлөөлж ажилтдаг хүмүүс юм байна. Бид нар бол улс төрчнөр юм байна. Нэг хайхтар тийм өндөр мэдлэг боловсралтай одоо хүмүүс бишээ гэдэг нь бол ерөөхдөө иргэд бол одоо ойлгож эхэлж байна. Тэгэхээр энэ бол үндсэндээ парламент ямар ажил хийдэг, ямар байгууллага юм бэ гэдгийг бол одоо иргэд үндсэндээ ойлгож эхлэх гэдэг. Тэгэхээр энэ нь бол бас нэг төлөвшлийн бас нэг одоо сайн үе шатал яваад байна л гэсэн үг. Өөрөөр хэлбэл парламентын чиг үүргийг ямар хүрээнд илүү ойлгох нь одоо онлын хувьд зөв оновчтой гэж үзэж болох уу? Тий. За онлын хувьд бол парламент бол үндсэндээ одоо дэлхийн нийтийн чиг хандлагыг хараадах нэг юм 5 чиг үүрэг гүйцэтгэж байгаа. Нэгдүгээрт нь бол парламент бол өөрөө төлөөллийн дээд байгууллага. Ард түмнээс мандат авч төлөөллийг одоо сонгож байгаа төлөөлөгч нарыг. За ингэж төлөөлөгч нарыг сонгож байгаа учраас энэ төлөөлөгч нар нийт улс орон дээр батлах хуулийг баталдаг. За ингээд хуулийг баталж байгаа учраас төсөв баталдаг, ард түмний мөнгийг төсөв баталдаг. Ингээд төсөв батлахтаа хянан шалгадаг гэсэн үндсэндээ нэг юм. За зарим тохиолдолд яг сонгох гэдэг юм уу томилгооны юм асуудлууд явж байгаа. Ийм л 5 одоо гол чигүүргийг л онлын хувьд бол хэрэгжүүлж явж байгаа. За энийг бол дахиад яг задлуул онлын хувьд бол дахиад задлана. Жишээл ямарыг төлөөлөл гэж юуг ойлгох юм ч гэдэг юм уу. Энэ дээр одоо абацс ч гэдэг юм уу, жанжах руусоч юм, лог ч гэдэг юм эднүсийн онлуудыг бас авч үзэж бас болно. Парламентын тухайн чиг үүргүүдээс одоо хангалттай гэдэг юм уу, алисвал бас төдийлөн хангалттай бус байдлаар хэрэгжиж байгаа үзүүлэлтүүд харагдаж байна. Монгол улсын хэмжээнд яг байна. Жишээлбэл одоо за хангалтгүй гэхэд бол одоо манай хянан шалгах парламентыг хянан шалгах бол нэг бас нэг хайхтар тийм хангалттай бол ажиллаж чадахгүй байдаг үндсэндээ. Яагаад гэвэл парламентын өөрөө одоо юм олон нийтийн хэлээ төлөөллийн байгууллага, энэ төлөөллийн байгууллага чинь энэ улс орон дээр хянан шалгах бол ямарч боломж байхгүй, аппаратч байхгүй. Хяналт шалгалтыг хэн хяналт шалгадаг вэ? Засгийн газрын үйл ажиллагаа, засгийн газар л хяналт явуулдаг. Парламент бол тэр засгийн газрын үйл ажиллагааг хянадаг. Тэгэхээр энэ бол манай дээр бол одоо бас жоохон тийм учир дутагдaltaй зүйлүүд бол ажиглаж байгаа. За мөн бас энэ парламентын тэр төлөвчлөл парламентыг бэхжүүлэхэд тэр тамгын газрын оролцоо маш их чухал. Бисээлээ парламент бол төлөөллийн баг тусаас хэмжлэн гаднаас улс төрчнөр элдв янзын одоо юм төлөөллийн одоо юм бүх нийгмийн давхрын хүмүүс орж ирдэг. Энэ дээр бол мэрэгжил одоо ярьж болдоггүй. Тэгэхээр энэнийг хэн мэрэгжүүлж энэ төлөвшөлд хэн голлох үүрэг оролцдог вэ гэхээр парламентын төлөвшөл нэг гол чухал зүйл бол тухайн парламентын тамгын газар л одоо гол чиг үүрэгтэй. Ийм учраас энэ тамгын газрыг мэрэгшүүлэх, байнгын сургалтанд хамруулах, төрийн алба багшийг бэлтгэх нь бол нэлээд тийм одоо сүүлийн үед бол хийх ажлуудын нэг болоод байгаа. Парламентын тамгын газрыг аль болох мэрэгсэн, тогтвортой байх, хүчтэй, нөлөөтэй байх талаас нь ямар тодорхой өөрчлөлтүүдийг зайлшгүй хийх шаардлага үүсэж байна? За тухайлбал одоо нэг парламент 4 жилээр манаа дээр явж байгаа шүү дээ. 4 жилээр гарч байгаа тэр хүмүүсийг одоо байнгын халт солиод байж болохгүй. Тэднээс ч өөрөө мэрэгсэн тогтворт 4 жил, 8 жил яг гишүүд бол мэдээж ирж очиод явна. Тэр тамгын газрынхан бол 8, 10, 12 магадгүй 24 магадгүй бүх насаараа ажиллаад тийч тэтгэврт гардаг. За мөн бас нэг зүйл нь бол тэр судалгаа шинжилгээнд бас суурлах хэрэгтэй. Өөрөлдөө судалгаанд суурлахгүйгээр парламентын үйл ажиллагаа цаашаа явуулна гэж бол байхгүй. Жишээл юу гэдэг их хурлын гишүүн шинээр сонгогдлоо тэр гишүүн зөвхөн одоо юу гэдэг дихийн тухай хуулийг одоо өгөөд явуулчих бас болохгүй. Тэр чинь одоо тамгын газраас сургалт явуулна. Их хурлын гишүүн хаана юу ярих вэ? Үндэсний аюулгүй байдлын тухайч гэдэг юм ийм сургалтуудыг бас явуулах хэрэгтэй. Манад бол одоо сургалтууд бас сүүлийн үед бас жоохон хоцрогдоод байгаа. Сургалтын тогтолцоог яаж бүрдүүлж болох вэ? За сургалтын тогтолцоог бол мэдээ тэр мэрэгсэн төрийн албан хаагч нар бол ингээд байнгын тэднүүсийг дадлагжуулна. Тэднүүс нь бол эргээд тэр гишүүдэд гэдэг юм уу? Эсвэл тэр мэрэгсэн байгууллагуудаар бас сургалтыг явуулна. Жишээл үндэсний аюулгүй байдлыг чинь үндэсний аюулгүй байдлын зөвлөөсч гэдэг юм үндэсний аюулгүй байдлыг хэрэгжүүлдэг одоо тэр дотоод хэргийг их сургуульч гэдэг юм уу? Ийм зүйлүүдээр энэ сургалтуудыг байнгын сэнгэлдэг юусэн. Тэгэхээр тэр хүн мэдээлэл олж аваад би ийм юм хийж болох юм байна. Ийм одоо ярьж болох юм байна. Ийм ярьж болохгүй юм ч гэдэг юм. Ингээд энэ нь өөрөө эргээд парламентын төлөвшөлт маш чухал үүрэг нөлөө үзүүлдэг. Бусад улс орны ерөнхий парламентын жишг хандлагаас үзвэл хууль тогтоогчдод чиглэсэн сургалтын гол агуулга ямар хүрээнд илүү их
ажиглагдаж байна. Ёс зүйн чиглэлийн одоо сургалтууд илүү дамгаалдаг юм уу? Аль эсвэл одоо зөвхөн бодлого шийдвэр гаргахад нөлөөлөх тусах шаардлагатай мэдээллүүдээр хангах гэдэг юм уу? Бусад талын хандлага нь илүү дамгаалж байна. Тийм. За бусад орны парламент яадаг за эхлээд та парламентын гишүүн боллоо. Нэгдүгээр та ямар байгууллагад орж ирж байна гэдэг нь маш тайлбарлаж өгдөг. Би түрүү нэг 5 чигүүрийг хэллээ. Та энэ 5 чигүүрийг хэрэгжүүлдэг байгууллагад орж ирсэн. Ард түмний илж учраас та ийм имийг одоо ярих нь зүйтэй, ийм имийг ярих нь одоо үндэсний аюулгүй байдал зүйд хор хохрол учруулна ч гэдэм эсвэл мэдээллийн аюулгүй байдлыг задлана ч гэдэм ийм зүйлүүдийг одоо ингэ сургалтаар тогтмол гол нь сургалт гэдгийг байнгын тогтмол ийм үйл ажиллагаатай л яваад. Нэг одоо юу гэдэг дөнгөж шинээр сонгогдол нэг сургалж явуулаад орхих биш жил болгон ч гэдэм ийм одоо тэр эмчийн үзлэг шиг ингээд ийм тогтмол үйл ажиллагаатай л явуулдаг. Тэгээд бас энэ хууль тогтоох үйл ажиллагаан дээр бас манайх энэ дэлхийн нийтэд ерөөсөө дэлхийн нийт бол хууль батлах үйл явц нэг парламентын шуурж 2-3 жилд нэг хууль баталдаг. Тэгэхээр тэр хүн үндсэндээ бүрэн эрхийнхээ хугацаанд ингээ нарийн яриул тэр хүн бараг нэг 3-4 хууль батлуулах болцоотой байдаг ерөөсөө. А гэтэл манад бол одоо үндсэндээ бараг 3-6 сарын дотор ч хүртэл хууль батлах боломж нэртэй. Энэ нэргээ тэр парламентын төлөвшөлд бас хор хохирол учруулдаг. Ер нь чанаргүй хуулиуд гарч ирэх магадлал ихсэн. Ер нь парламентын төлөвшөлд нөлөөлдөг нэг гол хүчин зүйл нь хуралдааны дэг боловсронгуул чадсан эсгээс их хамааралтай байна уу? Тийм. За мэдээж парламентын гол үйл ажиллагаа явуулах бол дэг тийм ээ. Энгийн үгээр тайлбарлавал тэр парламентын чуулганы хуралдааны үйл ажиллагаа ямар одоо дүрм журмаар явахыг зохицуулж байгааг л парламентын дэг гэж байгаа. За дэг нь хэр зэрэг боловсронгуй байна гэдээс тухайн нийгмийн хөгжлийн төлөвшлийн үе шаардлага байна. Мэдээж парламент төлөвшөлд бол олон зүйлүүд нөлөөтэй. Дэг байна, улс төрийн нам байна, тухайн иргэдийн соёл байна, нийгмийн нөхцөл байдал байна гэдэг олон зүйлүүдээс энэ парламентын төлөвшөл хамаарч байгаа. Дэгийн хувьд бол одоо зайлшгүй бас эргэж харах, өөрчлөх шаардлагатай зүйлс ажиглагдж байна. За тийм зүйлүүд бол байгаа. За тухайлбал одоо тэр би хэллээ тэр их хурлын гишүүн хууль одоо санаачлагад тэр хугацааг нь бас жоохон айж тайван болгож өгөх. Ийм богино хугацаанд зохицуулахгүй тийм ээ. Одоо 6 сар ч гэдэг юм уу дотор хууль одоо батлахгүй. Энэ чинь хууль чинь өөрөө судалгаа шинжилгээтэй явагдана. Энэ судалгаа нь тэгээд хуулийн хилцүүлэг гэж явна. Ард түмэнд одоо танилцуулах процесс энэ хууль одоо нийгэмд ямар хэрэгтэй ашигтай ч гэдэг юм. Ийм зүйлүүдийг бас жоохон өргөсгөх хэрэгтэй бас. Хугацааг нь арай жоохон уужуу тайван болгох гэж. Одоо бас цаг хугацаанаас хамаарат чанаргүй хууль гарах гэдэг юм уу, гаргаж байгаа шийдвэр амьдралд нийцэхгүй байх гэж сөрөг нөхцөл байдлууд ажиглагдаж байна гэсэн үг. Тий, одоо бол ингээд энэ хуулийн процесс яг нэг талын яг хурдтай хууль баталж байна тийм ээ, хурдтай явж байгаа. Гэтэл эн чинь эргээд нөгөө талаас нийгэмд айгүй сөрөг нөлөө үзүүлээд байгаа. Энэ хуулийн чинь жишээл хууль хэрэгжиж гарлаа гэж энэ хууль чинь төсвөөр яаж байгаа. Төсвөгүй ямар ч хууль баталж болохгүй. За энэ хууль нь одоо нийгмийн аль хэсэгт үйлчилж байгаа. Энэ тэр зорилт тэр хэсгээ бүрэн тодорхойлсон юм уу? Гэ за тандан судалгаач гэдэг юм ингээд олон зүйлүүд яригдана л да. Гэтэл энэ хэд нь одоо сүүлийн үед ингээд бодиттой хийгдэхгүй учраас эргээд хуулийн чанарын асуудал яригдаад байгаа. Хуралдааны эрдэсийн босхийг бас эргэж харах шаардлага байна уу? Тий, эрдэсийн босхийг бол шаар. За эрдэсийг бол яах вэ гэхээр энийг заримдаа бол нэг хайхтар ингээд дигээр зохицуулаад байх шаардлага байхгүй. Энэ парламентын чуулган ч өөр ингээд нээлттэй ил тод явж байгаа. Сонгогчд харж байгаа. Тэртээ тэрнгөө ихцээ бүрдүүлэхгүйг бол дахин сонгох бол шаардлага байхгүй. Энийг гол нь ил тод нээлттэй сайн зарлаад өгөх хэрэгтэй. Ийм хуралдаанд ирж байна, ингэж ирэхгүй байна гэдэг нь л. Ер нь одоо эрдэсийн талаас нь өнөөдрийн үндсэн хууль гэдэг юм уу, бусад хуулиар тогтоосон босго өөрчлөлт зайлшгүй хэрэгтэй. За өөрчлөлтүүд бол хэрэгтэй. Яг үндсэн хууль дээр бол юм байна шүү дээ. За улсын хурлын одоо чуулганаар хурлыг бол одоо олонх хүрлцэн ирсэн чуулганы хүчинтэй тооцно. За ингээд олонх нь ирснээр хуулийг батлана гэдэг эрсцийг хуулиар ингээд заасан баг. За зарим тохиолдолд яг эрс хүрхгүй тохиолдолд энэ нь бол яадаг гэхээр тухайн тэр одоо улс төрчин гэдэг юм уу гишүүний соёлын асуудал байгаад байгаа. Энэ соёлыг бол яг ард түмэнд сайн үзүүлээл одоо ингээд явал дахиж сонгохдгоо асуудал яригдана л та энэ төр.
Парламентын бүтцийн хувьд одоо заашгүй өөрчлөлт чарддаг гэж байна уу? Одоогийн банкны хороодын тоог нэмэгдүүлэх гэдэг юм уу? Өөрчлөх аль эсвэл одоо цөөрүүлэхтэй холбоотой заашгүй шийдэх асуудлууд гарч байна. Тий, одоо яг тэр нэг дотоод тэргийн хороо гэх тий асуудал дотоод асуудал хороо яаж. За одоогийн манай улсын хурлын бүтц бол нэг хайхдаг тийм муу бүтц бол биш. Энүүгээрээ ажиллаж явхад бол одоо бүрэн боломжтой. Төрийн байгуулалтын банкны хороонд бол одоо энэ дигийн асуудал бол хариуцагтаж явж байгаа. Энэ асуудал бол нэг тийм муу одоо зүйл бол биш. Яг гадны зарим орнуудад бол ийм дотоод хэргийн ийм хороотой ийм бүтцтэй бол улсууд бол байдаг. Гэхдээ энэ бол цөөх. Тэгээ манай одоо парламентын бүтцийн талаас нь авч үзвэл хэдэн банкны ороотой байх уу, дэд хороод ямар чиглэлээр байх уу гэдэг нь юунаас илүү их хамааралтай тогтоогдох ёстой. За энэ нь бол мэдээж тухайн улсын хүн амаас тийм ээ хүн ам, орлогын төвшин. За тэгээд иргэдийн одоо хүсэл сонирхолоос бас их санаалтай. Иргэд одоо нэгдүгээр жишээлбэл хүн ам жижигтэй улсад бол бүтэц цомхол байна. Том бүтцтэй байж болохгүй. За иргэд бас иргэдийн сонирхол байхгүй хахад бас бүтцийг байгуулад иж болохгүй. Иргэд бас бухимд нь. Их мэд ийм олон зүйлээс дээр нь бас төсөв байна. Тухайн улсын ямар төсөвтэй энэс шалтгаалаад энэ юу тодорхойлогдол зүйл л дээ. Парламентын хяналтын чиг үүргийн хувьд одоо заашгүй эргэж авч үзэх наривчсан механизмуудыг бүрдүүлэх шаардлага үүсэж байна. Шаардлага бол үүс. За манай жишээлбэл үндсэн хууль дээр байгаа. Үндсэн хууль дээр улсын хурлын хяналт шалгал улсын хурлын бусад шийдвэрийг хянан шалгана гэдэг байгаа байхгүй. Гэтэл энэ үндсэн хуулийн заал чинь их хурл өөрөө хуулиа баталдаг, хуулиа баталчаад өөрийгөө хянаж чаддаг юм шиг ийм тогтолцоог бүрдүүлээд байгаа. Дээр нь одоо энэ Монгол улсад байгаа 600 гаруй хуулийг алиг нь хянаж шалгах, сонгох юм уу, эсвэл төсгийн дараалал сонгох юм уу. Дээр нь энэ хяналт шалгалтын өөрөө одоо тэр баг гэдэг юм уу, одоо тэр бүтэц бол манад үндсэндээ байхгүй. Тэгэхээр ийм боломж бол ерөөсөө байхгүй. Тэгэхээр яг нэг асуудал гарч ирээд тэгээд энэ улсын хурл чинь юу хянан шалгах юм бэ гэж. Тэгэхээр улсын хурл ерөөсөө засгийн газрын үйл ажиллагааг л хянан шалгах. Засгийн газрын үйл ажиллагаа зөв явж гинүү, буруу явж гинүү гэдэг л. Засгийн газарт хяналт тавих механизмаа яаж хэрэгжүүлэх ёстой гэсэн үг вэ? Засгийн газрын хяналт тавих тэр банкны хороодоор хэрэгжүүлнэ. Тамгын газраараа хэрэгжүүлнэ. Энэ нь одоо жил болгон тэр мэдээллийг засгийн газар шаардаж авна. За хэрвээ хүсвэл тэр нээлттэй хилцүүлгүүд хийж болно. Сайдуудыг дуудана. За ингээд та гишүүдэд одоо тэдний өдөр ийм асуултанд хариулнаа, ийм сэдвтэй гэдэг. За чуулган дээр ч гэсэн одоо явж байгаа ерөнхий сайдын асуулт гэдэг явж байгаа. Энэ бол бас хяналтын л нэг хэлбэр. Хяналтыг бол үндсэндээ бол яг парламентын хэлтийг онлын түвшинд бол нэг дөрвөн янзаар явуулчихж байгаа. Нэгдүгürt нь хилцүүлгээр нэг хянана. Хоёрдугаарт нь тэр асуултаар хянана. Гуравт нь омбудсмен гэдээ бас байгууллага байна. Мэргэжлийн байгууллагуудаар хянана. Дөрөвт нь тэр мөрдийн шалгах хороо гэдгээр ийм л дөрвөн югаар л хянчиж байгаа. Тухайлбал улсын хурлын ажлын хэсгийн боловсруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр өөрчлөлт яригдж байгаагаас үзвэл хянан шалгах төр хороог бас тодорхой нөхцөлд байгуулж болох нөхцөлийг бүрдүүлэх тухай яригдж байна. Энэ зөв. Энэ бол яг агуулгын хувьд бол зарчмын хувьд бол зөв. Гэхдээ хянан шалгараад ямар хүрээнд яаж байгуулах гэдэг бас нарийн сан. За жишээл одоо хянан шалгах хороо цөөнхөөс одоо даргалнаач гэдэг юм уу. Эсвэл энэ тодорхой хугацаанд тодорхой чигүүргийг хэрэгжүүлээд одоо хяналт шалгалт бол дуусна гэдэг. Энийг бол бас нэлээ наривчлалтаа зааж өгөхгүй бол зүгээр хяналт шалгах төр хороо байгуулж болно. Энэ хэдийн хугацаанд ч ажиллах нь мэддэггүй, ямар юмыг хяналт шалгах нь дурын юм хяналт шалгах юм уу ийм асуудлууд бас үүсэж болцсохгүй байна. Тухайлбал ямар чиглэлээр одоо хяналт шалгах төр хороо байгуулах боломжтой? За тухайлбал одоо нийгмийн асуудлыг цочроосон ч гэдэм үү нийтийн эрх ашигыг одоо хүндсэн ийм асуудлуудаар дэлхийн нийтэд бол одоо хяналт жишээл одоо юу санхүүгийн их хэмжээний одоо лоовэрч гэдэм үү гэрээ хэлцэж энэ дээр бол тодорхой хэмжээгээр ийм хяналт шалгах төр хороо байгуулаад тодорхой хугацаатай жишээл одоо 3 сар ажиллана, 3 сарын дараа тайлангаа их хурл тайлагна. Энэ хяналт шалгах цөөнхийн бүлгээс энэ ахлан ч гэдэм ийм одоо төлөөллүүдийг оруулна гэдэг ийм тодорхой ийм зорилготой тодорхой чиглэлтэйг л байгуулдаг гэсэн. Бусад оронд ийм жишг байна уу? Ер нь парламент дахь хяналтын чиглэлийн механизм яаж бүрдүүлсэн байна? Хяналт шалгах бол чигүүрүүд бол байгаа. Хяналт шалгах тэр төр хороонуудыг байгуулдаг бусад орнд. Гэхдээ энэ дээр би саяны миний хэлсэн тэр зүйлүүдийг маш нарийн сайн тусгадаг. Тусахгүйгээр зүгээр юм ерөнхий байдлаар болж байгаа. Ерөнхий байдлаар явбал эргээд нөгөө нэг хүний эрх зөрчигч гэдэг юм ийм асуудал тулгарч гарч ирдэг.
Бүх асуудал руу ороод эхэлдэг гэсэн. Ер нь одоо парламентын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг хавсарч гүйцэтгэж байгаа байдал нь одоо хууль тогтоогчид гүйцэтгэх засаглалд хяналт тавих боломжийг хязгаарлаж ийн гэдэг нь аль хэр бодиттой үнэлэлтэй. За яг Монголын нөхцөлд бол нэг ийм ажиглагдаад байна. Нөгөө 70 улсын хурлын 76 гишүүнтэй. За засгийн газар нэг 13 15 гишүүнтэй. За эргээд засгийн газрын 10 гишүүн гэдэг юм улсын хурлын гишүүн болчоороо эргээд засгийн газар нь их хурлаа одоо удирдах ийм зүйлүүд манай хэмжээнд бол яригдж байгаа. Гэтэл гадны оронд бол энэ бол эсэргээрээ. За гадны орнд яадаг бол улс төрийн нам мөрийн хөтөлбөр дэвшүүлээд сонгуульд оролцдог. Олонх авдаг. Тэр улс төрийн нам мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн тулд яалтчгүй парламентын засагтаа улсад бол засгийн газрын гишүүн байхаас арга байхгүй. Тэгэхгүй бол гол одоо улс төрийн лидерүүд нь парламентын тэр чуулганы гадаа байхаар чуулганд юу болж байгааг тэд мэдэж чаддаг. Өөрөөр хэлбэл намын мөрийн хөтөлбөр хэрэгч боломж байдаг. Тийм учраас тэр гол одоо улс төрийн лидерүүдээ ерөөсөө улс төрийн гол лидерүүд нь л дандаа хавсарч ажилладаг юм. Эднээс нь ажиллаж иж энэ мөрийн хөтөлбөр 100% хэрэгжил нөхцөл байдал бүрддэг. Манад бол яг жоохон ийм Монголын орны нөхцөлч гэдэг юм нэг ийм зүйл ажиглагдаад байна. Тэгээс бол хоёр алуун тушаалыг хавсарч гүйцэтгэж болох хэсэг нь парламентын гишүүдийн тооноос их хамааралтай байна. За тоо бол бас нөлөөлж байгаа. Жишээл миний саний ярьж бол би Англи, Япон хэдүүс ярьж байгаа. Англи бол 600 гишүүнтэй, Япон бол 240. Энэний 10 гишүүн байхад бол нэг хаагдах тийм нөлөө бол үзүүлэхгүй. Манайг бол яг 76 бага учраас нөлөө үзүүлээд байгаа гэсэн ийм зүйл бол бас байна. Одоогийн үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн төслийн урьдчилсан хуулиураас үзвэл ерөнхий сайд болон засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүн байж болох хуулбар яригдж байна. Энэ нь одоо бас тийм тогтвортой, оновчтой, зөв тогтолцоо болж чадах уу? Энэ нь бол яг тэр ерөнхий чигүүргийн яамдын сайд нараа одоо их хурлын гишүүнээр хавсарч ажиллахыг л үндсэн хуулиудаа зааж өгөө л гэдэг. Тэгэхгүй ингэж заахгүй бол эсвэл бүгд болоод байна. Эсвэл бүгд болохгүй гэж ийм туушрахгүй ийм одоо ийм дундын хувилбарыг баримтлах гэсэн ийм зүйлээр л одоогийн төсөл дээр явагдаж байгаа. За энэ бол яг батлалт бол бас нэг тийм муу хувилбар бол биш. Дундын л хувилбар. Одоо яригдж байгаа бас анхаарал татж байгаа нэг гол чиглэл бол ерөнхий сайд засгийн газрын танхимын гишүүдэд томилох чөлөөлөх эрхтэй болох тухай асуудлыг улсын хурлын ажил хэсэг хөндөж байна. За ийм одоо зохицуулалттай улс орнууд ирнэ байна уу? За ийм улс орнууд бол байгаа. Энийг бол яг зөвөр манайх юу гэж Монгол юу гэж үзээд байна. Засгийн газрын хараат ус байдлыг дээшлүүлъя л гэж байна. Өөрөөр хэлбэл засгийн газрын гишүүнийг чуулганаар хүн бүрээр томилоод эхлэхээр нөгөө чуулганы гишүүдийн сонирхол тийшээгээ маш их орж байна. Тэгэхээр нөгөө ерөнхий сайд эргээд дараад ажиллаа явуулж чадахгүй байна. Би ийм гишүүдийн сайдны үүдээ би ийм гишүүдийн олонхын санал авч томилогдсон учраас тантай бараг баг болж ажиллахгүй ч гэсэн зарим тохиолдолд ийм кейсүүд бол Монголд бол гарч ирээд эргээд ерөнхий сайдаа огцруулах, засгийн газраа огцруулах хэмжээнд л оруулах гэдэг. Энийг л одоо хараат тусаар ажиллуулахын тулд ерөнхий сайдны эрх мэдэл олгож зөвхөн ерөнхий сайдыг улсын хурлаас томилоод ерөнхий сайдны эргээд сайд нараа томилох ийм зүйлийг л оруулж байгаа. Энэ бол яг нэг айхтар тийм гадны орны ч гэдэм үү нэг онлайн шид нэг зөрчсөн асуудал байхгүй. Тухайн нэг хүнээс хит хамааралтай нөхцөл байдлыг үүсгэх талаар бас зарим судлаач тайлбар өгдөг л дөө. Ерөнхий сайдын дур зоргоор одоо засгийн газрын танхимын гишүүд байсхийгэл өөрчлөгдөд байх гэдэг юм уу? Докторгүй байх нөхцөл нэг талтаа үүсэх биш үү гэдэг асуудлыг ч хөндөж байна. Тийм. За зарим судлаач нар бол дахиад нэг дарангуулагчийг бас гаргаад ирэх үедээ хүчтэй ерөнхий сайд бид ингээд 100 дандаа дарангуулагч нар зүхтааж ирсэн. Одоо энийг гаргаад ирэх зүйл бас ярьж байгаа тал бол баг. Гэхдээ парламентаас тэр миний саяны тэр ярилцлагын өмнө ихэндсэн тэр нэг дөрвөн хяналтын хэлбэрийг л сайн хэрэгжүүлвэл ерөнхий сайдыг хянах бүрэн боломжтой. Ерөнхий сайдыг хянахад л засгийн газраа хянаал явна. Сайд нарыг ч гэсэн бас тэр чуулганаар нээлттэй сонсгол явуулаад хянахад бас бүрэн боломжтой. Энэс бол нэг айгадах зүйл бол байхгүй. Ерөнхий сайдыг огцруулахтай холбоотой одоогийн хуулийн босхийг өөрчлөх шаардлага байна. За бас их хамаагүй доошлуулчвал одоо тэгээ нөгөө байн одоо нөгөө ерөнхий сайдаа огцруулаад ажил явуулахгүй гэсэн. Тэгэхээр одоогийн босуу бол болцооно. Ердийн л гэсэн үг. Ерөнхий сайдыг огцруулах дараагийн ерөнхий сайдыг томилох асуудлыг хамтдаа шийддэг байх хувилбараас ажлын хэсгийн хүрээнд яригдж байна. Энэ нь одоо байж болох хувилбар руу аль эсвэл бас
нөлөөлөлөд харагдаж байна. За энэ бол яг зөв Германы жишээ нэг ярьж байна. Холбооны үүднээс Герман улсад бол тэр конструктив зарчим гэдэг байгаа даа. Шинэ одоо хуучин ерөнхий сайдаар огцруулаад шинэ ерөнхий сайдын нэр давхар яригдж явдаг. За энэ бол яг бас зөв хувилбар. Тэгэхгүй бол манад бол яадаг вэ? Ерөнхий сайдын үүрэг гүйцэтгэгч дээр маш он удаан явдаг. 1 жил явсан ч тохиолдол бас байгаа ш. Тэгэхээр ингэж үүрэг гүйцэтгэгчийг бас удаан явуулахыг бас хоригддаг. Тэгэхгүй шинэ ажил явдаггүй нөгөө өндөртэй нөгөө ажиллаа өгөх юм чи ингээд ийм цааргалсан юм байдал. Тэгээ эргээд дахиад шинэ ерөнхий сайдыг томилохын тулд бас бун улс төр тэмцээн явуулдаг. Тэгэхээр энэ ерөнхий сайд огцорлоо дараагийн ерөнхий сайд орж ирэх бол нэр орж ирэх нь бол зүй ёсны л зарчим. Ийм зохицуултууд одоо олон улс оронд байна. Байна. Тухайлбал одоо би сэл нөгөө Герман улс бол яг энийг бол сонгодог жишээгээр бол хэрэгэлдэг. Үндсэн хуульдаач заасан байна. Ер нь сонгуулийн тогтолцооны хувилбарыг үндсэн хуульд бас тодорхой заахан зөв эсэх тухай асуудал яригдж байна. Одоогийн ажлын хэсгийн төслийн хувилбараар бол хуулиар тогтоох тухай асуудлыг үндсэн хуульд тусахаар хөндөж байна. Аль хувилбар нь илүү зөв? За зөв миний хувьд бол яг үндсэн хуулийн эрх зүй судлаачид бол харахад нэх хайхтар бас бүх юмыг хуулиар зохицуулаад байж болохгүй. Тэгвэл хуулиа дахиад өөрчлөх шаардлага. Энэ нийгэм ч одоо хурдцтай явж шít. Жишээл одоо мажоритар тогтолцоо зөв явж идэл 4 жилийн дараа мажоритар тогтолцоо хэрэггүй байна. Пропорционал зүгээр байна л гэж. Дахиад 4 жилийн дараа 8 жилийн дараагүй пропорционал ч хэрэггүй юм байна, мажоритар ч хэрэггүй юм байна. Холимог тогтолцоо зүгээр юм байна гэд ингэж явж. Тэгэхээр энийг заавал үндсэн хуульдаа тусахгүйгээр зөв ерөнхий зааж өгөөд хуулиараа зохицуулаад явал илүү үр дүнтэй л гэж л харж байгаа. Ер нь парламентын төлөвшөлд сонгуулийн тогтолцоо ямар нэг байдлаар нөлөөлж байна? Сонгуулийн тогтолцоо нь маш их нөлөөтэй. Тэр парламентын гишүүд яаж гарч ирэх чинь сонгуулийн тогтолцоогоор шийдэж байгаа шүү дээ. Жишээл одоо би зүгээр нэг жишээ хэлээ л да. За одоо мажоритар тогтолцоо гэхэд бол одоо олонхийг гаргаж ирдэг. Олонх гаргаж ирнэ гэдэг чинь намын бодлого явдаг. Давуу тал нь. Пропорционал тогтолцоо бол намуудыг гаргаж ирдэг. За их олон намууд гаргаад ирвэл бас хоорондоо толхилцоод бас явахгүй юм тогтолцоо шийдэв юм. Энэ сонгуулийн тогтолцооны онцлогуд бас их байна. Тэгэхээр энэ зөв тогтолцоог л хэрэглэхгүй бол бас парламентын төлөвшдөг нөлөөт. Аль хувилбар нь яг өнөөгийн нөхцөлд илүү оновчтой байна. Сонгуулийн ямар тогтолцоо тодорхой болгосноор цаашдаа эерэг тал нь илүү байна. За одоо ер нь бол ингээд зүгээр ажиглагдаад тахад бол нэг юм холимог тогтолцооны хэлбэр юм нэг зөв юм уу даа гэж л харагдаад байна. Бас пропорционалыг ийм одоо шингээсэн л ийм тогтолцоо л Монгол улсад бол нэлээ. Тэгэхгүй бол дан одоо мажоритар тогтолцоогоор явахар чинь саналууд гээгдээд байгаа. Тэр 30-40% санал чинь өөрөө гээгдээд алга болчиход байгаа. Тэр саналуудыг оруулж ирэх нэг арга нь бол пропорционал тогтолцоо л харагдаад байгаа. Аль нэг гэж туушрахгүйгээр л аль алийг аваад ийм холимог маягийн л ийм тогтолцоор бол явуулах зүгээр юм байна даа гэсэн өмнөх сонгуулиудын жишээ харахад л тийм зүйл. Тойргийн зохион байгуулалтын хувьд бас хөндөж байна. Улсын хурлын холбогдох ажлын хэсэг сонгуулийн хуулийн төслүүдийн хүрээнд гаргаж байгаа нэг гол санал нь улсын хэмжээнд нэг тойрог болох саналыг одоо хөндөж байна. Энэ нь одоо ямар сөрөг талтай байж болох вэ? За сөрөг тал гэвэл одоо нийтэд танигдсан хүмүүс их гарч ирэх магадaltaй. Тийм ээ нөө одоо байнгын зурагтаар хардаг шүү, байнгын улс төрөөр явдаг хүмүүс сонгох магадaltaй. За нөгөө бас нэг сөрөг тал нь бол ингээд нэг тойрог болчоор нөгөө нэг орон нутаг гэдэг юм уу жижиг зүйлүүд бас орхигдох талтай. Давуу тал гэвэл мэдээ сайн олон нэр дэвшигчнэрээс нэгийг сонгоно. Тэгэхээр сонголт бол одоо бас их юм одоо өргөн хэмжээнд бол сонгогдсон тийм ээ. Олон сонгогчноос гэх мэт бол ийм давуу сул талууд бол байж л байгаа. Парламент яг хууль тогтоох үйл ажиллагаанд бол яаж нөлөөлөх вэ? Хууль тогтоох үйл ажиллагаанд бол бас энэ нь бол бас юу зарим тохиолдолд бас бие даан нэр дэвшигч бас гарч ирэх магадaltaй. Тэгэхээр энэ парламентын төлөвшөлд бас нэг зүйл бол их олон бие даагч нар гараад ирвэл бас аюултай зүйл байдаг. Өөрөөр хэлбэл бие даагч нартай яаж хариуцлага тооцох вэ гэдэг зүйл бас яригдана бас. Тэгэхээр аливаа юм чинь нэг ийм хяналт тэнцвэртэй л байгаа юм л да. Хит их бие даагч нар хит өгсвөл бас аюултай. Огт бие даагчгүй байх бас парламентын төлөвшөлд муу гарч идэм ийм зүйлүүд байна. За баярлалаа. Таны ажилд амжилтсан. За баярлалаа.
За хөтөлбөрийн зочны ярилцлагад хууль зүйн ухааны доктор Амар Жаргал оролцож, за парламентын төлөвшил, бэрхшээл, сорилт, эрх зүйн орчин, цаашдын гарц шийдэлтэй холбогдох асуудлаар ярилцлаа. За хөтөлбөрөө тайлбараар үргэлжлүүлье. За ер нь парламентын төлөвшил, хууль тогтоох үйл ажиллагаатай холбогдуулж бусад улс орнууд тодорхой эрх зүйн хүрээний зохицуултуудыг хийсэн байдаг талаар улсын их хурлын судалгаа шинжилгээний алба, за мөн холбогдох эрдэмтэд судлаачдын баг тодорхой дүгнэлтүүдийг гаргасан. За энэ талаар зарим судалгааны дүгнэлтүүдийн талаар үзэгч та бүхэнд хүргэе. За ер нь бол улсын их хурл бол дэгээ боловсронгуй болохтой бусад улс орнуудын жишг хандлагад нийцүүлэх, за улсын их хурлын хууль тогтоох ажлын чанарыг сайжруулах чиглэл түлхүү анхаарах ёстой гэдэг үүднээс судлаачид хандж байна. За улс орнуудын парламентын нийтлэг жишгээр бол дэгийн байнгын хороо ажилладаг гэсэн дүгнэлтийг улсын их хурлын тамгын газрын судалгаа шинжилгээний албанаас гаргасан дүгнэлтэд дурдсан байна. За улсын их хурлын одоогийн хуулиудын хэм хэмжээнээс үзвэл ер нь хуралдааны дэг зөрчсөн гишүүнд хуралдаан даргалагч хариуцлага хүлээл дэгийн хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих чиглэлээр тодорхой заалтууд байдаг боловч тунхагийн шинжтэй байна. Тийм учраас тухайн заалтуудыг хэрэгжих нөхцөл боломжийг нь хангах үүднээс боловсронгуй болох ёстой гэдэг тухайн асуудлыг судлаачид хөндөж байгаа. За ер нь улс орнуудын парламентын зохицуултаас авч үзвэл хуралдаан тасалсан, за хоцорсон үйлдэлд ногдуулдаг хариуцлагын зохицуултууд бас эрх зүйн хүрээнд боловсронгуй болсон гэж үзэж болохоор байна. За тухайлбал Австрали улсын хувьд ихтэл Сенатын гишүүн 2 сарын турш хуралдаан тасалсан тохиолдолд суудлаа алддаг зохицуулалттай байна. За Орос холбооны улсын хувьд төрийн дуумын гишүүн 30 хоног ажиллаа тасалсан нөхцөл бүрийн эрхийг нь цуцалдаг. За Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын хувьд парламентын гишүүн байнгын хорооны хуралдааны 3 удаа тасалсан тохиолдолд тухайн байнгын хорооноос гаргадаг. За 15 хүртэл хоног хуралдаандаа суугаагүй тохиолдолд цалинг нь хасах. За 15-аас 30 хоног ажиллаа тасалбал гишүүний эрх нь цуцлагддаг эрх зүйн зохицуулалттай байна. За холбооны бүгд найрамдах Герман улсын Бундестагийн гишүүн санал өгөх хуралдаанд оролцоогүй нөхцөлд 200 еврогоор торгуулах. За мөн тухайн гишүүнд төсвөөс олгодог зардлаас нь хасах эрх зүйн зохицуултыг бүрдүүлсэн байдаг талаар улсын их хурлын тамгын газрын судалгаа шинжилгээний албанаас гаргасан судалгаанд дурдсан байна. За ер нь бусад улс орнуудын нийтлэг жишгээрвэл парламентын дарга нь буюу хуралдааныг даргалагч нь ер нь дэг зөрчсөн гишүүнд хариуцлага тооцдог зарим талын зохицуултуудыг хийсэн байна. За өөрөөр хэлбэл тухайн парламент дахь улс төрийн намуудын үзэл бодол зөвшөлтслийг зуучлах зохицуулагчийн үүргийг парламентын дарга нь гүйцэтгэдэг. За тухайлбал аль нэг парламентын дарга бол харьяалах нам эвслийнхээ улс төрийн үйл ажиллагаанд оролцохгүй байх, бүрэн татгалзах, намын гишүүнчлэлээсээ түтгэлзэх юм жишг зохицуултууд бусад улс орнуудад хийгдсэн байна. За энэ хандлагыг харгалзаж цаашдаа улсын их хурлын даргаыг намын гишүүнчлэлээс нь түтгэлзүүлдэг, албан тушаалтанд тооцох, хууль эрх зүйн өөрчлөлтийг хийх нь зөв эсэх талаар бас зарим судлаачид хөндөж байгаа. За мөн улс орнууд парламентын ээлжид чуулганы үргэлжлэх хугацааг хуулиар хэрхэн тогтоосон талаар бас судалгааг эрдэмтэд судлаачдын баг, за улсын их хурлын тамгын газрын судалгаа шинжилгээний албанаас өмнө гаргасан судалгаанд дурдсан байгаа. За манай улсын хувьд ихтэл 1992 онд үндсэн хуульд улсын их хурлыг хагасчил тутамд ажлын 75-аас доошгүй хоног хурлаж байхаар тогтоож байсан. За харин 2000 онд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулж 50-аас доошгүй хоног байхаар тогтоосон. За тухайн хугацааг өөрчлөх нь зөв эсэх талаар хөндөгдөж байгаа. За мөн олон улсын жишг туршлагаас үзвэл Израиль, Молдов, Словак улсад бол 8 сар, за Киргиз, Турк, Чех улсад 9 сар, за Казахстан, Эстон улсад 10 сар байхаар зохицуулсан байна. За Македон улсад 11 сар орчим чуулганы хуралдаан үргэлжлэхээр тогтоосон байна. За Дайн, Исланд улсын хувьд ихэд парламентын чуулганы хуралдаан завсралгүй үргэлжилж байхаар үндсэн хуульдаа заасан байдаг гэж судлаачид дүгнсэн байна. За ер нь улс орнуудын парламент асуудлыг шийдвэрлэх босхийг бас хуулиар тодорхой тогтоосон байдаг. Асуудлыг ердөө олонхоор амархан шийдвэрлэж байх хит цөөн гишүүн хууль болон бусад шийдвэрийг гаргах нөхцөлийг манай улсын хувьд бүрдүүлсэн. За энэ нь зарим талаар сөрөг нөхцөл байдлыг үүсгэж байгаа. За тиймээс цаашид эргэж авч үзэх боловсронгуй болох өөрчлөх ёстой гэсэн дүгнэлтийг зарим судлаачид
гаргасан байна. За өөрөөр хэлбэл улсын их хурлын нийт гишүүдийн 39 нь одоо хүрэлцэж ирснээр эрдэс одоо бүрддэг. Ердөө 20 гишүүний саналаар одоо асуудлыг шийдвэрлэдэг байх нөхцөлийг бүрдүүлсэн цаашдаа одоо эргэж авч үзэх ёстой, зайлшгүй одоо шаардлагатай өөрчлөх ёстой асуудлуудын нэг гэж одоо зарим судлаачид үзэж байна. За түүнчлэн хуралдааныг одоо хүчинтэй тооцох эрсийг одоо бууруулсан явдал нь бол асуудлыг олонхоороо шийдэх зарчмыг алдагдуулж байгаа. Төлөөллийн үүрэг ач холбогдлыг одоо бууруулсан гэж үздэг. За ер нь бол ард түмнийг төлөөлж чаднаа гэж үзсэн тоо бүхий одоо төлөөллийн байгууллагын нийт гишүүдийн хэдэн ирснээр шийдвэр гаргах одоо боломжтой вэ гэж үзэж одоо хурлыг хүчинтэй тооцох тухай асуудал нь бол төлөөллийн ардчлалын гол одоо мөн чанарыг хангах хүчин зүйлийн нэг юм аа гэж судлаачид дүгнсэн байна. За мөн одоо хурлыг хүчинтэй тооцох гишүүдийн эрсийг хууль ёсны гэж үзэх болон за хүчин төгөлдөр шийдвэр гаргаж болох тийм хуралд оролцох гишүүдийн одоо доод тооны хязгаарыг одоо тогтоох зайлшгүй шаардлагатай гэж одоо зарим судлаачид үзэж байгаа. За парламентын танхим нь одоо шийдвэр гаргахын тулд парламентын гишүүдийн эрсийн доод хэмжээтэй байдаг зохицуулт хэм хэмжээ одоо бусад улс орнодж байгаа. За тухайн жишгийг одоо манай улс бас дагах нь зөв юм аа гэж одоо зарим судлаачид үзэж байна. За Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийн тайлбараас үзвэл парламентын гишүүдийн эрс нь одоо засгийн газарт итгэл үзүүлэх болон үзүүлэхгүй байх, за мөн буруутгах одоо тогтоол гаргах, үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гэдгээс эхлээд төр улсын чухал асуудлыг шийдвэрлэхэд бол одоо эрс маш чухал нөлөөлтөй юм аа гэж одоо судлаачид үзэж байгаа. За бусад улс орнуудын хувьд бол бас харилцан адилгүй одоо зохицуултуудыг хийсэн, за хуулиуд одоо тодорхой хязгааруудыг тогтоосон байдаг талаар холбогдох судалгаанд дурдсан байна. За тухайлбал парламентын гишүүдийн эрсийн босхын хувьд авч үзвэл судалгаанд нийтдээ 31 улс орныг одоо хамруулж үтсэн байна. За тухайн 31 улс орны парламентуудаас авч үзвэл 50% болон түүнээс дээш эрсийг одоо хүчинтэй тооцдог нийт 23 улсын парламент байна. За 33.3% болон түүнээс дээш эрсийг одоо хүчинтэй тооцдог 5 улс орн байна. За 25%-аас дээш эрсийг одоо хүчинтэй тооцдог 1 улс байна гэсэн одоо дүгнэлтийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулах улсын их хурлын дэд ажлын хэсгийн одоо судалгаанд дурдсан байна. За төсвийн талаарх одоо улсын их хурлын одоо бүрийн эрхийг хязгаарлахтай холбоотой асуудлаар бас улсын их хурлын холбогдох ажлын хэсэг тодорхой дүгнэлтээ гаргасан. За бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд одоо холбогдох заалтыг тусгасан байгаа. Ер нь бол одоо төсөв хэлцэх явцад улсын их хурл төсвийн зарлыг нэмэгдүүлэх, шин төрлийн зардал бий болохтой холбоотой асуудлыг одоо шууд шийдвэрлэж болохгүй, засгийн газраас зөвшөөрлгүйгээр шийдэж болохгүй гэдэг үүднээс ажлын хэсэг хандаж одоо холбогдох заалтыг одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгасан байгаа. За ер нь бусад улс орнуудын хувьд ч одоо тухайн асуудлаар бас холбогдох хязгаарлалтын зохицуултуудыг одоо хийсэн байна. За ер нь бол одоо судалгаанд дурддагдсан байгаа. Тухайлбал эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын гишүүн нийт одоо 27 улс орны парламентын хүрээнд одоо судалгаа хийсэн байна. За тухайн судалгаанаас үзвэл улс орнуудын одоо төсвийн зарлагын зохицуултанд одоо харилцан адилгүй байгаа. Нийтдээ 27 улс орны одоо парламентыг хамруулж авч үзэхэд засгийн газраас одоо мэдүүлсэн төсвийн төслийг огт өөрчлөхгүй буюу за маш одоо бага хэмжээгээр одоо өөрчилж баталдаг 6 улс орн байна. Өөрөөр хэлбэл судалгаанд хамрагдсан тухайн улс орнуудын 22% нь одоо хамрагдаж байна. За төсвийн зарлагын хэмжээг одоо нэмэгдүүлэхгүйгээр зүйл заалт хооронд нь одоо шилжүүлдэг зарим өөрчлөлт оруулж баталдаг 17 улс орн байна. Өөрөөр хэлбэл одоо судалгаанд хамрагдсан орнуудын 63% нь бол хамрагдаж байна. За зарчмын шинжтэй томоохон өөрчлөлт оруулж баталдаг 4 улс орн байна. За өөрөөр хэлбэл одоо судалгаанд хамрагдсан улс орнуудын парламентын 15% нь хамрагдаж байна. За энэ талаар бол одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг боловсруулах улсын их хурлын дэд одоо ажлын хэсэг холбогдох дүгнэлт судалгааг бол гаргаад байна. За улс орнуудын жишгээс үзвэл төсвийн сахилга баттай холбогдуулж одоо төсөв батлах шатанд парламентын оролцоог аль болох багасгах одоо үзэл баримтлал нэлээд одоо хөгжиж байгаа, дамгаалж байна, өөрчлөлт гарч байна гэдэг дүгнэлтийг бол ажлын хэсгүүд хийж байгаа. За парламентын хувьд бол одоо бий болсон сөрөг хандлагууд бол манай улсад бас зарим талаар ажиглагдж байгаа. Ер нь бол одоо парламентын зүгээс төсвийг одоо батлах хилцэх явцад хит өндөр оролцоотой байгаа нь зарим одоо сөрөг нөхцөл байдлыг үүсгэж байна гэж одоо судлаачид дүгнэж байна. За тухайлбал одоо парламентын зүгээс төсвийг батлахад идэвхтэй оролцсноороо бол төсвийн зарлагыг одоо хэд нэмэгдүүлдэг. За төсвийг одоо хэлэлцэж байх явцад засгийн газраас гаргасан санал одоо эрс өөрчлөгдөх нөхцөл байдлыг бий болж байна. За мөн парламентын гишүүд одоо өөрсдийн тойрогт
одоо зардал хөрөнгө оруулалтыг одоо тооцоо судалгаагүйгээр нэмэгдүүлдэг нэг гол нөхцөл одоо бий болж байгаа. Тиймээс үүнийг хязгаарласан тодорхой зохицуултыг хийх одоо шаардлагатай гэдэг үүднээс улсын хурлын бас хологдох ажлын хэсэг, дэд ажлын хэсгийн хүрээнд одоо асуудлыг хөндөж хологдох заалтыг одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд одоо тусгаж байгаа. Цаашдаа одоо хөндөж ярих ёстой асуудал гэж одоо үзэж байгаа юм. За улсын хурлын гишүүн өөртөө зориулж одоо тойргийн мөнгө тусгадаг тухайн нөхцөл байдлыг хязгаарлахын тулд бол одоо бодлогын өөрчлөлт гаргахын тулд үндсэн хуулийн хүрээнд бас тодорхой өөрчлөлт хийх ёстой гэж одоо ажлын хэсгийнхэн үзэж байгаа. За ер нь бол одоо өмнө гарч ирсэн одоо сөрөг нөхцөл байдлууд байгаа. Одоо аль болохоор одоо хууль тогтоогчдод эрхийн одоо түлхүү өгснөөс болоод сөрөг нөхцөл байдлууд гарч ирсэн. Төсвийн алдагдлыг тооцоо судалгаагүйгээр одоо нэмэгдүүлж байсан. Засгийн газраас гаргасан саналыг өөрчилдөг нөхцөл байдал одоо хилцүүлгийн явцад гарч байсан. За хологдох судалгаанаас үзвэл улсын хурл улсын төсвийг одоо баталж гаргахдаа хуулиар заасан хязгаараас хэтрүүлдэг. Өөрөөр хэлбэл хологдох хууль яруу одоо төсвийн алдагдлыг дотоодын бүтээгдэхүүний 2%-аас хэтрүүлэхгүй байх зохицуулалттай байдаг. Гэвч одоо тухайн хязгаараас давсан зохицуулалтыг гаргадаг шийдвэр гаргадаг нөхцөл байдал өнгөрсөн хугацаанд гарч байсан гэдэг нь одоо судалгаанаас харагдж байна. За хологдох судалгаанаас үзвэл 2012 онд бол одоо төсвийн алдагдлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 3%-аар бол тогтоож байсан байна. 2013 онд 2%-аар, 2014 онд 4.3%, 2015 онд 3.7%, 2016 онд 3.4% байхаар тогтоож байсан. 2017 онд одоо 9.5%, 2018 онд 8%-тай байхаар одоо төсвийн алдагдлыг тогтоож байсан. За энэ байдлыг бол одоо цаашид аль болох одоо хязгаарлах, хуулиар тогтоосон хэмжээнд нь барих шаардлагатай гэж одоо хологдох судалгаанд дурдсан байна. За хэрвээ одоо төсвийн талаарх улсын хурлын бүрийн эрхийг хязгаарлах заалтыг үндсэн хуульд оруулбал одоо эерэг нааштай хандлагууд бий болно гэж одоо улсын хурлын ажлын хэсгүүд үзэж байгаа. Ер нь бол төсвийн тооцоо судалгаа буруу, эсвэл одоо төсвийн бодлого буруугаас болоод улс орны нийгмийн эдийн засагт одоо сөрөг нөхцөл байдал гарвал ерөнхий сайд одоо хариуцлага хүлээдэг байх одоо нөхцөл боломж бүрдэх юм аа гэж одоо ажлын хэсгийнхэн үзэж байна. За мөн улсын хурлын хяналт одоо сайжирна, гүйцэтгэх засаглалын одоо эрх мэдэл үйл ажиллагааг төсвөөр дамжуулж хянжаах одоо боломж бүрднэ гэдэг үүднээс одоо улсын хурлын хологдох ажлын хэсэг болон дэд ажлын хэсгийнхэн хандж байна. За олон улсын нийтлэг жишг туршлагаас үзвэл бас тухайн нөхцөл байдалтай холбогдуулсан бас зарим талын зохицуултуудыг хийсэн байна. Тухайлбал бүгд найрамдах Франц улсын хувьд бол үндсэн хуулиараа парламент шинээр одоо зарлагын төрөл бий болгох, шинэ зарлагын хэмжээг нэмэгдүүлэх, орлогын хэмжээг бууруулахыг одоо хориглосон зохицуултыг хийсэн байна. За Албаны бүгд найрамдах Герман улсын Бундестаг бас төсөвт өөрчлөлт оруулах эрхийн үндсэн хуулиар ихээхэн хязгаарласан зохицуулалттай байдаг гэж одоо судлаачид үзэж байгаа хологдох дүгнэлтийг гаргасан байна. За төсвийн зарлагыг өсгөх, орлогыг бууруулах, шинээр одоо зарлагын төрөл бий болгоход засгийн газраас урьдчилан зөвшөөрөл авсан байх одоо шаардлагыг бол Герман улсын хувьд бас хуулиараа одоо хийсэн байна. За мөн бүгд найрамдах Солонгос улсын парламент нь одоо засгийн газраас өргөн барьсан төсөвт тусгасан зарлагын хэмжээг нэмэгдүүлэх, шинэ зарцуулалт үүсгэхийг одоо үүсгэх хуулийн засгийн газрын зөвшөөрлгүйгээр одоо баталж болохгүй гэдгийг бол хуулиар зохицуулсан. Өөрөөр хэлбэл хууль тогтоогчид одоо дураараа тухайн зохицуултыг хийх боломжгүй хориглосон зохицуултыг бол хийсэн байна. За Монгол улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд одоо сонгуулийн тогтолцоог хуулиар тогтоох заалтыг бас тусгасан байгаа. Хологдох журмыг одоо гаргана гэдэг үүднээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгасан. За ингэснээр одоо улсын хурлын одоо сонгуулийн олонхын хувь тэнцвүүлсэн мөн одоо холимог тогтолцоогоор явуулах гэдэг юм уу өөр хувилбарыг сонгох боломжийг эргэцэн хувьд одоо нээж өгөх юм аа гэж улсын хурлын ажлын хэсгийнхэн үзэж байгаа. За бусад улс орнуудын хувьд ч сонгуулийн тогтолцоотой холбогдох заалтыг үндсэн хуульдаа тодорхой заасан жишг хандлагууд ч байгаа. Бас одоо хуулиар тогтоох хэлбэрээр одоо үндсэн хуульдаа ерөнхий заалт тусгасан улс орнууд ч байдаг гэдгийг одоо судалгаанд дурдсан байна. За энэ одоо холбогдох судалгаанд тухайлбал дэлхийн 34 улс орн үндсэн хуулиараа одоо сонгуулийн тогтолцооны талаарх одоо зарим зохицуултыг тодорхой тусгасан гэдэг одоо дүгнэлтийг бас гаргасан байна. За тухайлбал хувь тэнцвүүлэн одоо хуваарлах тогтолцоотой Австри, Чех, Эстон, Финланд, одоо Израиль, Латви, Нидерланд, Норвеги, Польш, за Өмнөд Африкийн бүгд найрамдах улс, Испани, Швейцар, Уругвай гэд нийт одоо 24 улс орныг бол судалгаанд дурдсан байна. Тухайн улс орнуудын хувьд л хувь тэнцвүүлсэн одоо хуваарлах тогтолцоог одоо үндсэн хуулиараа тодтогч
зохицуулсан гэж үзэж байгаа юм. За харин одоо Ангол, Испани зэрэг зарим улс орны хувьд бол үндсэн хуульдаа хувь тэнцвэрлэн хуваарлах тогтолцоогоор парламентын гишүүдийг сонгоно гэж заасан боловч сонгуулийн хуулиараа одоо холимог тогтолцооны элементийг оруулсан гэж одоо судлаачид дүгнсэн байна. За сонгуулийн олонхийг төлөөлөх тогтолцоогоор бол одоо парламентын сонгуулийг явуулахаар үндсэн хуулиараа тогтоосон улс орнууд бас байдаг. За үүнд одоо Азербайджан, мөн Коморын арлууд зэрэг одоо тодорхой одоо улс орнуудыг бол багтааж судалгаанд дурдсан байна. За үндсэн хуулиараа сонгуулийн холимог тогтолцоог хуульчлан тогтоосон бас зарим улс орнууд байгаа. За үүнд бол одоо Гүрж, Бүгд найрамдах Солонгос улс, Мексик, Непалыг одоо багтаасан байна. Мөн Сейшлийн арлууд орж байна. За мөн Исландь, Вануату зэрэг одоо 7 улс орны парламент бол одоо сонгуульда тухайн тогтолцоог хэрэглэхээр одоо үндсэн хуулиараа тогтоосон байдаг тухай судалгаанд дурдсан байна. За үзэгч та бүхэнд одоо сонгуулийн тогтолцоо болон ер нь одоо парламентын төлөвшөлтөд холбогдох одоо зарим асуудлуудыг бусад улс орнууд бодлогын хувьд, эрхцэн хувьд хэрхэн одоо зохицуулсан байдлыг талаар одоо холбогдох судалгаа дүгнэлтүүдийн талаар тайлбар хүргэлээ. За хөтөлбөр үргэлжилж байна. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн одоо тойм тайлбарыг хүргэх болно. Студид редактор Ариун Чимэг ажиллаж байна. Орой мэнд хүргэе. За олон улсын мэдээний хувьд бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн Британд хийж байгаа төрийн айлчлал өнөөдөр хамгийн онцлог үйл явдал болж байна. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын Их Британи, Умард Ирландын нэгдсэн вант улсын хатан хааны урилгаар Британд хийж байгаа төрийн айлчлал үргэлжилж байна. Өчигдөр Британий хатан хаан 2 дугаар Элизабет Америкийн нэгдсэн улсын төрийн тэргуунд зориулж төрийн хүндэтгэлийн зоог барьлаа. За Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Букингемийн ордонд төрийн хүндэтгэлийн зоог барих үедээ Америк Британий холбоотны харилцаа цаашид улам бэхжин гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн. За Вашингтон, Лондон хоёр Ираны цөмийн гэрээ Британи Европын холбооноос гарах үйл явц мөн Хятадын Huawei компанийн технологиг Европод хориглох эсэх асуудал гээд олон одоо сэдвээр бол хуваагдмал байр суурьтай байгаа. Энэ үед Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүний энэхүү айлчлалыг хийж байгаа. За Трамп ерөнхийлөгч өнгөрсөн оны 7 дугаар сард Британд ажлын айлчлал хийж байсан. Мөн хатан хаан 2 дугаар Элизабет 2 орны ард түмний аюулгүй байдал хөгжил цэцэглэлтийг олон жилийн турш баталгаажуулж ирсэн харилцаа хамтын ажиллагаагаа энэвээр онцлон тэмдэглэлээ. За хатан хааны хувьд дэлхийн ертөнц өөрчлөгдөхийн хэрээр бид их үнээр олдсон их тайвныг хамгаалахын учир утгыг үрд санаж явах учиртай юм аа. Өнөөдөр бид манай хоёр орны ард түмний аюулгүй байдал хөгжил цэцэглэлтийг бий болгоход гол түлхэц өгсөн холбоотны харилцааг дахин нотолж байна гэж тэмдэглэсэн бол Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хамтын ялалт үнэт зүйлээ хүндэтгэхийн ялдамд биднийг хойч үед нэгдмэл байлгах хамтын үнэт зүйлсийг дахин нотолж байна. Америк Британий харилцаа улам гүнзгийрэн бэхжин гэдэгт итгэл дүүрэн байна гэдгээ илэрхийллээ. За хүндэтгэлийн зоогт Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн гэр бүлийн гишүүд мөн хатан хааны гэр бүлийн гишүүд засгийн газрын одоо сайдууд оролцсон. Тухайлбал Британий талаас ерөнхий сайд Тереза Мэй, Хунтайч Уильям, түүний гэргий гүнгийн ахайтан Кейт Миддлтон, за Америкийн талаас ерөнхийлөгч мөн одоо сангийн сайд Трамп ерөнхийлөгчийн хоёр хүү охин Иванка Трамп гэр бүлийн хамтаар оролцлоо. За өнөөдөр өглөө ерөнхийлөгч Трамп Британий ерөнхий сайдтай ажил хэрэгч өглөөний зоог барьсан. Үүний дараа бизнес уулзалтанд хоёр талын засгийн газрын гишүүд бизнесийн салбарынхан оролцсон байна. За бизнес уулзалтын үеэр ерөнхийлөгч Трамп Тереза Мэйг огцрох шийдвэрээ эргэн харахыг уриалж хоёр орны хооронд шударга, хоёр талдаа үр ашигтай худалдаа явуулах гэрээнд хүрэх юм сонирхолтой байгаа гэдгээ илэрхийллээ. За худалдааны асуудлын тухайд гэвэл Британи Европын холбооноос гарсны дараа Америк Британи хоёр талын худалдааны шинэ гэрээ байгуулах юм сонирхолтой байгаа. За Британи Америктай худалдаа хийх хоёр талд гэрээ байгуулна гэдгээ энэвэр одоо сонирхол бол байгаа гэдгээ илэрхийллээ. За Британи нь Америкийн худалдааны гол түншүүдийн нэг. За одоо хоёр тал бол аль биесний хэлэлцээнд орж байна. Орон нутгийн цагаар 14 цагт Трамп ерөнхий сайд Мэй нар хамтарсан хэвлэлийн баг хурал зарлах товтой байна. За хэлэлцээний гол сэдвийн хувьд бол Британи Европын холбооноос гарсны дараах хоёр орны худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа, мөн одоо Хятадын технологиг Европод хориглох эсэх асуудал, за цагуурын өөрчлөлтийн гэрээнээс Америкийн нэгдсэн улс гарсантай холбоотой бас Британи үүнд дурггүй байгаа юм байр суурийг бас
илэрхийлж энэ асуудлыг ярилцж байгаа болов гэдэг ийм таамаг байна. За Трамп ерөнхийлөгч Британи Европын холбооноос гарах үйл явцаас болж улс төрийн хямралтай байгаа цаг үед Лондонд айлчилж байна. За тэрээр айлчлалынхаа өмнө одоо Британийн консерватив намын хууль тогтоогч Борис Джонсныг маш сайн ерөнхий сайд болж чадна гэж одоо итгэж байгаагаа мэдгдсэн нь Британийн улс төрийн хүрээнд иргэдийн дунд бас таагүй уур амьсгалыг бий болгоод байна. За Британийн ерөнхий сайд Мэй энэ сарын 7-ны өдөр огцорно гэдгээ өнгөрсөн сарын сүүлээр аль биесээр өөрөө мэдгдсэн. За түүнчлэн Лондон хотын дарга Трамп ерөнхийлөгчийг төрийн айлчлал хийхийг урьсан засгийн газрынхаа шийдвэрийг шүүмжилж түүнийг улаан хэвс дэвсэж угтаж авах нь Британийн ёсонд нийцэхгүй гэж мэдгдсэн. За үүнээс болоод Трамп ерөнхийлөгч Лондон хотын дарга Садик Ханыг хотын даргын албан тушаалыг маш муу хашиж байгаа ийм одоо дарга за Британийн хамгийн чухал холбоотон Америк нэгдсэн улсын төрийн тэргүүний айлчлалыг гутаахыг санаархаж байна. Тэр үүнийхээ оронд одоо Лондон хотын гэмт хэргийг бууруулахад анхаарал зохино гэж одоо Британд газартахаас өмнө Твиттер хуудасаараа мэдгдсэн. За энэ үйл явц бол одоо Трамп ерөнхийлөгч болоод Британий зарим улс төрийнхний хооронд бас зөрчил бий гэдгийг харуулсан ийм үйл явдлаа гэж одоо ажиглагчдын хувьд бол үзэж байна. За Трамп ерөнхийлөгчийн айлчлалыг эсэргүүцэх хандлага байгаа гэдэг бас нэг талаараа энэ одоо үйл явцаас харагдаж байна. Үүнээс гадна Америк нэгдсэн улс Хятадын одоо Huawei компанийн 5G сүлжээг аюулгүй байдлын үүднээс ашиглахгүй байхыг Британи болон Европын бусад холбоотой улс орнуудтай уриалж байгаа асуудал энэ айлчлалын хүрээнд бас яригдж байна. За Британий хувьд бол Хятадын Huawei компанийн одоо бүтээгдэхүүн технологиг зарим салбартаа ашиглах бодолтой бүрэн хориглох юм сонирхолтой байгаа. За Хатан хаан 2 дугаар Элизабет хаан ширээнд залрах хугацаанд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчтэй 12 ерөнхийлөгчтэй уулзсан ийм мэдээллийг олон улсын хэвлэлүүд онцолж байна. 1952 онд Британий хаан ширээнд заларсан Хатан хаан энэ хугацаанд Америк нэгдсэн улсын нийт 12 ерөнхийлөгчтэй нүүр тулан уулзсан. За уулзалтууд Бүкингемийн ордноос гадна цагаан ордонд болж байсан. За Хатан хаан 1951 онд гүнж байхдаа Вашингтонд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчтэй анхны одоо уулзалтыг хийж байсан нь Хари Трюмэн ерөнхийлөгч. За хамгийн сүүлд уулзсан ерөнхийлөгчийн хувьд бол өнгөрсөн онд одоо Виндсорын шилтгэнд хүлээж авсан Трамп ерөнхийлөгч юм байна. За Трамп ерөнхийлөгч Хатан хааны засаглалын үед Британд төрийн айлчлал хийсэн 3 дахь ерөнхийлөгч болж байгаа юм байна. Өмнө нь Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Жорж Буш, Барак Обаманаар тус улсад төрийн айлчлал хийж байсан байна. За өчигдөр Лондон хотын төв талбайд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийг Бүкингемийн ордонд ирэх үед нь иргэд жуулчид нэгдэн Трамп ерөнхийлөгчийн айлчлалыг эсэргүүцэж жагссан. Тэдгээр иргэдийн хувьд бол Трамп ерөнхийлөгчийн Европын түнш улс орнуудад баримтлаж байгаа бодлого, цагварын өөрчлөлтөд тэмцэх гэрээнээс гарсан улс төрийн шийдвэр зэрэг олон асуудлыг шүүмжиллээ. Мөн өчигдөр Америк ерөнхийлөгчийг дэмжигчид Бүкингемийн ордны гадаа дэмжиж байгаагаа илэрхийлэн жагссан. За Трампыг дэмжсэн агуулгатай бичиг зурагтай хувцас өмсөж жагссан гэдэг ийм мэдээллийг өгж байна. Өнөөдөр Лондон хотын төв талбайд бас Америкийн ерөнхийлөгчийг эсэргүүцсэн бүх нийтийн жагсаал зохион байгуулахаар зарласан юм байна. За хамгийн сүүлд авсан мэдээлэлээр бол Лондон хотын төвд жагсагчид цугларч Трамп ерөнхийлөгчийг дүрсэлсэн шар өнгийн бөмбөлөг хөөргөөр бэлтгэж байгаа гэдэг мэдээлэл ирж байна. За өнгөрсөн оны 7 дугаар сард хийсэн ажлын айлчлалын үеэр мөн л одоо ийм бөмбөлгийг хөөргөж байсан. Трамп ерөнхийлөгч Британд нэр хүнд муутай ялангуяа Лондон хотын иргэд түүнийг их эсэргүүцдэг. Учир нь тэрээр одоо цагаачлал, терроризм болоод бусад асуудлаас болоод 2016 оноос хойш Лондон хотын даргатай болдоо зөрчилдөж ирсэн нь түүний айлчлалын үеэр одоо эсэргүүцлийн жагсаал болоход гол нөлөө үзүүлж байгаа баха гэж одоо хэвлэлүүд онцолж байна. За өнгөрсөн онд Трамп ерөнхийлөгчийн ажлын айлчлалыг Лондон хотын иргэд мөн л одоо эсэргүүцэж жагсаж байсан. За Трамп ерөнхийлөгчийн Британий ерөнхий сайдтай хэлэлцээнд орох үеэр бас Британий сөрөг хүчний хөдөлмөрийн намын дарга Жереми Корбин Лондон хотын Трафалгарын талбайд үг хэлнэ гэж хөдөлмөрийн намаас мэдээлсэн байна. За Америк ерөнхийлөгч маргааш айлчлалынхаа сүүлийн өдөр Английн Портсмут хотноо болох дэлхийн 2 дугаар дайны үед холбоотны десант Нормандад буусны 75 жилийн он тэмдэглэх үйл ажиллагаанд оролцсон. Энэ ёслолын ажиллагаанд Трамп ерөнхийлөгч тэргуун хатагтай болоод ерөнхийлөгчийн одоо хүү охин хүргэн нар оролцох юм байна. Мөн Британий засгийн газар уг түүхэн арга хэмжээнд гадны улс орнуудын эрх баригчдыг урьсан байна. За Америк ерөнхийлөгч Дональд Трампын Европ твд хийж байгаа айлчлал Ирланд, Франц улсад үргэлжлэнэ. Тэрээр пүрэв гарагт Франц улсад болох холбоотны десант Нормандад буусны 75 жилийн ойн тэмдэглэх үйл ажиллагаанд Францын ерөнхийлөгч Эммануэль Макроны хамтаар оролцох юм байна.
За өнөөдөр хамгийн их анхаарал татсан одоо Трамп ерөнхийлөгчийн айлчлалтай холбоотой сэдвийг онцоллоо. За баярлалаа. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг тойм тайлбар хөтөлбөрөөр хүргэлээ. Үзэгч та бүхэнд баярлалаа. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймчид өвчин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна.